Улсын хурлын сонгуулийн 5 дугаар тойрогт 204 мянган гаруй сонгогч оршин сууж байна. Энэ тойргийг ажилт дүүрийн гол бүс болгон хөгжүүлж чадвал улсын эдийн засагт жин дарах боломжтой. Мөн газар тариалан эрчимдсэн мал аж ахуйг хослуулан хөгжүүлэх, боловсролын төвшнийг нэмэгдүүлэх, эрүүл мэндийн тусламж үйлчлэгийг сайжруулах гэх мэт бодлого барьж байгаагаа ардсан намаас нэр дэвшигчид онцолж байна. Хүн бол бэлтгэсэн байх ёстой. Өөрийн сэтгэл зүй, бие биелдэр боловсрал, дээрэс нь болох юм бол тухайн улс орны хөгжүүлэх концепц буюу үзэл санаагаа хэрхэн хэрэгжүүлэх бодлогоо одоо тодорхой болгосон байх хэрэгтэй гэж үзэж байгаа. За миний хувьд хэм бол Арсан намын мөрийн хөтөлбөр дээр заагдсан байгаа Дархан хотыг хот болгох, за Төв аймаг болон одоо Сэлэнг Дархан гэсэн энэ одоо гурвалжин дотор эдийн засгийн өсөлтийг яаж бий болгох уу, боловсролын чанарыг яаж ахиулах уу, эрүүл мэндийн үйлчлэгийг яаж ахиулах уу гэсэн эдгээр одоо мөрийн хөтөлбөрүүдийг яаж хэрэгжүүлэх үү гэсэн үзэл баримтлалаа эргэж сонгогчдод танилцуулж явж байгаа. Ардчилсан нам алдагдсан 8 жилийн нөхөх бодлого барьж байна. Тэд хулгай дээрэм, авилга гэх мэт төрж шингэсэн шударга усыг арилгаж, тогтолцооны шинжилэл хийх цаг болсныг хэлж байна.